За, агуу манлайлагч дэлхийн дайчин удирдагч та нар маань сайн байцгаана уу? Миний нэр Уяхан гэдэг. Дундад улсын Өвөр Монголын Шилийн голын Шулуун хөөх нутагтай. Өдүүгээ Дундад улсын Харвин хотоос та нартайгаа мэндчилж байна. Би 2024 оны 11 сараас анх Супер Жамптай танилцсан. Тэгээ Супер Жампд үнэхээр энэ нэг жилийн аян маань өөрийгөө завсарлахгүй ялан давсан гайхалтай аян байлаа. Уг нь одоо хичээлд орохоор ерөөсөө хөшгөө нээж, ямар ч хичээл ер нь хөшгөө нээдэг чаддаггүй тийм бөшүүрхэх нэгэн байсан бол Супер Жампын анхны хичээлээс хөшгөө нээж, үнэхээр өөрийгөө ялж сурснаар үнэхээр олон тал дээр завсарлахгүй өөрийгөө ялан давж нэг жилийн туршид үнэхээр өнөөдөр дэлхийн тайснаа энэхүү сэтгэл ханамн баяр хөөртэйгээр та нартайгаа хамт байгаадаа үнэхээр баяртай байна. Энэхүү бас энэ нэг жилийн аян маань үнэхээр бас өөрийгөө завсарлахгүй таньсан, өөрийгөө үнэхээр эдгээсэн, өөрийгөө өөрчилсөн гайхалтай аян байсан шүү. Үнэхээр хайрын дотор улам дүүрэн, амгалан, баяр хөөртэй, эрч хүчтэй, зоригтой болсон байлаа. Үнэхээр баярлж байна. Тиймээс бас үнэхээр энэхүү эерэг сайхан орчинд олон сайхан шилдэг багш нараасаа, олон сайхан хүмүүсээс сурч хөгжиж өөрийгөө завсарлахгүй тэлсэн ийм гайхалтай аян байсан, ололт хураалт маш их байлаа. Үнэхээр баяртай байгаа. Тийм учраас үнэхээр энэхүү агуу давчинг үүсгэн байгуулсан Галиндэмир Догон багшдаа гүнээ талархаж байна. Түүний хамт олонд талархаж байна. Үнэхээр энэ сургалтыг Өвөр Монголд оруулж ирсэн Амар амгалан багийн том ахлагч хүндэт хайртай Кирмаа багшдаа баярлалаа. Үнэхээр миний багийн ахлагч, аз жаргалт багийн ахлагч, агуу удирдагч, мандайлагч Булаг эгчдээ талархаж байна. Үнэхээр бас энэхүү болзлыг хангааж дэлхийн тайснаа гарахад мөн багшийнхаа гарыг гэрийн шав болох энэхүү болзолд намайг гаргасан миний дотны анд шинэ зулдаа бас талархаж байна. Үнэхээр баярлалаа. Энэ цагт хамт байгаа та бүхэндээ баярлалаа. Бүгдэд амжилт хүсье. Здравствуйте, величайшие лидеры, уважаемые наставники. Я Ойхан из Шулуунхүүх хошуу, Шилингол аймаг, внутренней Монголии, Китая. Я сейчас вас приветствую из города Харбин. Впервые я познакомилась с Суперджамп в ноябре 2024 года. Мой путь в Суперджампе за прошедший год был годом познания себя и годом победы над собой. На первых курсах сначала сидела в закрытой камере, потому что не могла побороть свой страх. Но ради победы над собой я все-таки открыла камеру. Сейчас я очень счастлива и чувствую осознанную, теплую гордость от того, что выступаю с этой почетной трибуны. Этот год был для меня непрерывным путем поиска себя, знакомства с собой и внутреннего оздоровления. Я стала наполненной, смелой и спокойной. Я вошла в окружение позитивных, сильных, заряженных, великих людей. И тем самым на этом пути я учусь, развиваюсь и расширяюсь. Это есть путешествие, полное смысла. Я выражаю глубокую благодарность основателю этого великого дела Суперджамп Владимиру Довганю и его команде. Благодарю любимой наставнице нашей большой дружной семьи Мир Гэрэлмээ. Благодарю заботливой, трудолюбивой, настойчивой наставнице своей ветки счастливые Булаг. Благодарю своей близкой подруге Шинзул, ставшей Учи Деши. Благодарю всем, кто здесь присутствует. Желаю вам самого наилучшего. Спасибо.